Хүнсний ногоог арилжааны зорилгоор тарж байгаа тохиолдолд химийн бордоо пестицидийг зайлшгүй хэрэглэхийн зэрэгцээ өвчин, хортон, гант тэсвэртэй өндөр ургац бүхий амьд хувиргасан организмын үрийг хэрэглэх нь ч байдаг. Харамсалтай нь энэ үрдүн та бидний ойр дотны хүмүүс тэр дундаа бидний үр хүүхдүүдийн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байдаг. Иймээс өнөө үед дэлхийн нийтээрээ органик хүнсийг чухалчилдаг болжээ. Тэгвэл та органик хүнсний ногоо хэрэглэе гэвэл хамгийн зөв шийдэл нь өөрөө тарих явдал болж таарна. Иймд цаг үетэйгээ бүрэн нийцэх ашигтай мэдээллийг бусдаас урьдан танд хүргэж байна. Орос улбооны улсын Сота компанид үйлдвэрлэсэн хэд улаан туяаны халаалтын систем бүхий 3.6 буюу 18 метр квадрат хэмжээтэй поликарбонат хүлэмжийг хамгийн бодит үнээр санал болгож байна. Энэхүү хүлэмжийг хүүтний үргэлжлэх хугацаа урттай, цас ихэр ундаг Сибирийн нөхцөл зориулан олон жилийн судалгааны үр дүнд хийж бүтээсэн байдаг. Поликарбонат хүлэмжийн давуу талуудыг үзэгчдэд үргэлжлүүлэн танилцуулъя. Шилтэй төстэй полимер материалаар хийгдсэн тул удаан идэлгээтэй 10 ба түүнээс илүү жил ашиглагдах боломжтой. Мөн маш хөнгөн үчир нүсэр фундамент шаардахгүй. 10.10 мөн 15.15 палт гэсвэл тоосхон суурь байж болох юм. Түүнчлэн энэхүү хүлэмжинд ашиглагдаж байгаа 4 мм зузаантай поликарбонат хавтан нь давхар хантайд бол шил болон нийлэг хайлттай харьцуулахад дулааныг барих чадвар өндөр бөгөөд хавар намрын гинтийн хүйтрэлтэй ургамлыг хөлтөхөөс хамгаалж чадна. Сота компани үйлдвэрлэсэн хүлэмж оптимум ангиллын 4 мм зузаантай, 1.7 кг метр квадрат нэгтрэлтэй, 25-30 микрометр хэт ягаан туяаны хамгаалалт бүхий поликарбонат хавтан ашигласан болно. Эрхэм худалдан авагч та поликарбонат хүлэмжийг сонгохдоо эхлээд төмөр каркасын чанар, дараа нь поликарбонат хавтангийн чанарт онцгой анхаарлаа хандуулах хэрэгтэй. Сота хүлэмжийн каркасын хоорондын бэхлэгэ нь болт болон өвлөөрөг биш, харин хомутон бэхлэгэ байдаг тул найдвартай. Хятад улсад үйлдвэрлэсэн бусад поликарбонат материал нь гадуураа хэт ягаан туяаны хамгаалалт бүрхэвч байдаггүй тул эдэлгээ богинтой байдаг байна. Поликарбонат материал нь маш уян хатан чанартай тул ямар ч хэлбэрт оруулж болох бөгөөд мод, чулуу шидэх, мөндрийн цохилтод тэсвэртэй байдаг гэж. Энэ материал нь шатдаггүй бөгөөд галын аюултай тохиолдолд зөвхөн хайлдаг гэдэг. Хүлэмжийг угсрах ажиллагаа энгийн бөгөөд нарийн мэрэгжил шаардахгүй. Хүлэмжийг угсрах зааварч ялгаатай ном болон CD дагалдаж очино. Монгол орны нөхцөлд хүлэмжид тариалах хугацаа богино байдгийг харгалзан энэхүү хугацааг аль болох уртасгах үүднээс бид 3.6 буюу 18 метр квадрат хүлэмжид 220 вольтын 2 ширхэг 1.7 кВт-ийн чадалтай хэд улаан туяаны халаагуураар нэмж тунгалсан болно. Энэхүү хэд улаан туяаны халаагуурыг ашигласнаар та худалдан авсан поликарбонат хүлэмжээ 4 сарын 15-наас 10 дугаар сарын 15-ны хүртэл дуртай ургамлаа тариалж ургацаа хураан авах боломжтой юм. Манай хооронд улаан лойлын ургалтын хугацаа удаан 120 хоног хүртэл байдаг тул нийлэг хайсан хүлэмжид тариалсан улаан лойл намар ногооноороо хурагдах болдог. Харин хэд улаан туяаны халаагууртай поликарбонат хүлэмж таны энэ асуудлыг бүрэн шийдэх бөгөөд та 8-р сараас эхлэн өөрийн ургуулсан улаан лойлын амтыг мэдрэх боломжтой. Энэхүү халаагуурын үйл ажиллагааны зарчим нь халаагуураас ялгарч байгаа хэд улаан туяаны долгион нь агаарыг биш харин хөрсийг халааснаар хүлэмж доторх дулааныг бий болгодог байна. Ийм учраас хүлэмж нь эрт ургацын байцаа болон бусад нарийн ногоо мөн түнчлэн цэцгийн үрсэлгээ бойжуулдаг аж ахуй нэгж хувь хүнд чухал ач холбогдолтой юм аа. Үргэлжлүүлэн сото хүлэмжийг худалдан авагчдын сэтгэлээс хуваалцъя. Сото хүлэмжийг дагалдаж ирсэн заавар тун дэлгэрэнгүй бөгөөд ойлгомжтой байсан тул өөрсдөө ч угсрах боломжтой байсан. Ийм хүлэмжтэй болсноор өнгөрсөн жилийнхээс 3 дахин их ургац хураасан зэрэг үйлчлүүлэгч бүрийн сэтгэл ханамжаар баталгаажсан бүтээгдэхүүнийг үзэгч олондоо орлоо үзлээ авлаа онцоллоо. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг үзэгч та бүхэн 991-58-44, 991-61-24 дугаарын утсуудаас лавлах боломжтой.